Одоо яаж нэрэд би энэ мод ярьж засарсан гэхээр за уур шаналгаа юу вэ? Өлдөө жоохон ядраад авах бол дахиж дурмчих юм байх шүү. За. За, огтмада. За, энэ эспрессо хилгээ хийх энэ дээр зүгээр гарсан байх шүү. Танай цаа юу юм? За, өөрөө энэ явж ихээд өгсөн шүү. 5 минут төсөө шүү дээ. Уушиг судлалын тасгаан 36 ортогоор амьсгалын эрхтний эмгэгтэй хөдөө хотын эмчилүүлэгчдийн хүлээн авч 3-р шатлын буюу лавлагаа тусламж үйлчлэгийг одоо зөвлөх эмч 3, их эмч 6, 11 сувлэгчийн бүрэлдэхүүн тэрээр тусламж үйлчлэгийг үзүүлжээ. Сүүлийн ажилтнууд уушиг судлалын чиглэлээр орон нутгад бас газар дээр нь очиж одоо мэргэжлийн тусламжаа үзүүлэх одоо үргийн хүлээн ажиллаж байгаа. За, хүнд эмчилүүлэгчдийн хувьд бол хацсангу гайгүй байна. Бадрлигаас хилжүүлчлээ. Чааш та уушны талаас нь зодсон юмж очиж үзэх шаардлагатай байна. Энэ бол одоо нормал. Тэгэхээр би лайн юу ч угаасаа нөө би лайн тийм ээ лайн гэдэг. Одоогийн дурангийн үйл ажиллагааны хувьд бид хамгийн орчин үеийн дэвшилт хит нарийн уян дурангаа ашиглаж эмчилгээ үйлчилгээ тогтмол үзүүлж байна. Улсын 3-р төв эмнэлгийн уушиг судлалын тасаг.